Та арай олон нийтийн газар явахдаа биеэ зөв авч явж чаддгүй юм биш байз? Та цахим орчинд яаж чаашилсан болно гэж бодоод яваад байна уу? Та арай танд шаардлага тавьсан хүмүүст соёлгүй хандаад байгаа юм биш үсттэй? Тэгвэл бид танд соёлтой байхыг санал болгож байна. Соёл нь танд дээрх асуудлуудыг шийдвэрлэхэд туслах болно. Соёлтой хүмүүсийн судалдаг эрдэмтдийн үзэж байгаагаар хүн болгонд соёлтой байх боломж байдаг бөгөөд соёлтой болсноор танд болон бусдад олон эерэг үр дагаврыг авчирдаг байна. Одоо та бүхэндээ соёлтой болж өөрсдийн амьдралдаа өөрчлөлт хийж чадсан эрхмүүдийг танилцуулъя. Би урд нь олон нийтийн газар бие зүв авч чаддгүй их бүдүүлэггүй байсан юм байлээ. Бусдын хажууд тамхи татна, ишээ хайн, шүсээ хаяад бусдад их төг уддаг байсан юм байлээ. Харин хотын соёл гэж юм байдаг мэддэг боснос хойш олон нийтийн газар ер нь хаач бие зүв авч сурсаа. Би урд нь цахим ертөнцид туурам чака амтаар юу ч гэж битсэн. Бүр хүнийг доромжилчих болно гэж боддог байсан. Харин соёлын талаар мэддэг боснос хойш миний тоолгүй битсэн ганц зүйл бусд хүмүүсийн сэтгэл санааны үед хэцүү болгодог гэдгийг ойлгож цахим орчинд ч соёлтой байдаг болсон. Өмнө би хүнээс үг сонсч чаддгүй их төргүй уртайсэн л да. Тэрнээсээ болоод хүмүүстэй зодтолдох тохиолдол хүртэл гардаг байсан. Харин соёл гэж байдгийг мэддэг байснаас хойш өөрөөсөө ичээд соёлтой ойлж бусдад ч гэсэн шаардлага тавьж чаддаг байсан. Хөөе, чи наака гаргаж хайлтаа. Соёл тань айсгэлэн.